Хан салбраас хамаарльтай Монгол улсын эдийн засаг сүүлийн 10 жил энэ салбарын өсөлтөд дагаж нэмэгдсэн байгаа. За гэвч орон нутагт энэ салбарын үр өгөөж хангалтгүй иргэдийн амьдралд орооцсоноор нутгийн иргэд уулуур хата тэмцэх за эсвэл хотыг зорих гэсэн хоёр сонголтын хооронд амьдарч байна. Шалтгаан нь нутгийн иргэд уулуур хаан өгөөж шууд хүрч чадахгүй байгаатай холбоотой гэж салбарынхан тодорхойлж байна. Эдийн засгийн бодлого өрсөлдөх чадрын судалгааны төвөөс хийсэн 2019 оны аймагуудын өрсөлдөх чадрын тайлангаас харахад Орхон, Өмнөгов, Дорногов гэсэн 3 аймагаас бусад уул уурхайтай аймагуудын өрсөлдөх чадвар сүүл мушгиж байгаа юм. Тухайлбал Дундгов аймгийн 13 сумын нутагт Жонш, Нүүрс, Төмөр, Алтны зэрэг нийт ашигт малтамлын ашиглалтын 98 тусгай зөвшөөрөл бий. За мөн 15 сумын нутагт нь хайгуулын тусгай зөвшөөрөл бий. Гэтэл өнгөрсөн онд энэ аймаг өрсөлдөх чадвараараа улсдаа 18-д гарч ирсэн байна. Тэгвэл аймгийнхаа хэмжээнд ашиглалтын 50 тусгай зөвшөөрөлтэй Алтайн хүүдэр хувьцат компани, Таян нуурын төмрийн хүүдрийн уурхайтай. За SGT хувьцат компани Хураа уурхай, Цогц Эрен Транс компани Бөөргний Алтны Шороо ордны уурхай. Globe Coal and Energy хувьцат компани Зэгт болоод Мандал Алтай Группийн Хүв булгын Нүүрсний уурхай гэсэн 5 уурхай үйл ажиллагаа явуулж байгаа Говь Алтай аймаг өрсөлдөх чадвараараа Дундгов аймгийн дараа буюу улсдаа 19-р байрт орсон байх жишээтэй. Зөвхөн энэ жишээнээс харахад уул уурхай өгөөж тухайн орон нутагт хангалттай хүрч чадахгүй байна гэсэн үг ээ. Хүн ашиг малтмал олборлож байгаа тухайн сум орон нутагт амнаатын 30% нь үлдээгээд өгөх шүү гэж одоо мөн шалан жил хэлж штэ. Эннээс болоод тухайн сум орон нутагт хөгжил ирэхгүй байна. Тухайн сум орон нутгийн ард иргэдийн амьдрал одоо сайжрахгүй байгаатай шууд холбоотой. Жишээ нь ялангуяа Петрой Чайна дээр өнгөрсөн жил Дорнод аймгийн засаг дарга бараг 500 мянган доллар гэрээ авсан байдаг. Тэрний чинь 30% тухайн орон нутгийн хөрөнгө зохицуулах ёстой юм нь очиогүй байх жишээ. Ингээд энд байгаа алхгүй сумын, матад сумын ард иргэдийн одоо уур ундуулцлыг өргөх нь аргагүй шүү дээ. Тэр тэнд их ингээд уурхай ажиллаж байгаа нь тэгээд тэнд газар шуурын зөөж байгаа. Гэхдээ нөгөө мөнгө маань яг энэ хотдоо ингэж татагдаж ирээл хотод ямар нэгэн байшин болчиход байна. Тэгэхээр нөгөө тэнд амьдарч байгаа хүнд бол ямар ч үр ашиггүй байгаа ойлгомжтой тий наалтгүй. Тэгэхээр нөгөө улсууд ч юм бол эсрэг байхын ойлгомжтой болчиход байна л да. Зөв нь бол ингэж яг уул уурхай тэр үйл ажиллагаа явагдаж байгаа газар маш их хөөрлөгдөд тэгээд үлдсэн илүү гарсныгаа ингээд бусдаа хуваарлах хэрэгтэй юм л гэж бодож байгаа. Орон нутгийн иргэд уул уурхайхаа өгөөжийг улсын төсөвт төвлөрүүлсэн мөнгнөөс тодорхой хувийг нь орон нутгад хуваарлан авах. Мөн тухайн уурхай орон нутагт нийгмийн хариуцлагын хүрээнд дэмжлэг үзүүлэх. За мөн орон нутгийн ажилчдыг ажлын байраар хангах гэсэн 3 төрлөөр хүртэх боломжтой юм а. Эхнийх нь буюу хамгийн гол үзүүлэлт болох эдийн засгийн хүчин зүйл нь хангалттай байж чадаж байгаа эсхийг ганцхан тоогоор харахад дэндүү чамлалттай. Тодорхойлбол энэ онд улс ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрөөс 1.3 их найд төгрөгийг улсын төсөвт төвлөрүүлнэ. Харин үүнийхээ 5% буюу 64 тэрбумыг орон нутгийн хөгжлийн санд төвлөрүүлнэ. Ингээд 64 тэрбум төгрөгөө 21 аймагт хуваарлахаар нөгөө уул уурхайтай аймагт өчүүхэн баг хэмжээтэй оногдож байгаа маа. За ийм л учраас ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийг тухайн орон нутагт нь үлдээх ёстой гэж эдийн засагч тэгээд салбарын төлөөлөл үзэж байгаа маа.